Зарим төрлийн хүмсгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид Солонгос судлаач доктор Лавгатай уулзж ярилцж байна. Ер нь солонгосчууд ер нь нэгэн цагт бас монголчуудаас гаралтай юм уу? Монгол нутагт амьдарч байгаад солонгосын хог руу нүүдэлсэн гэд ийм тухай бас та бас нэг номдоо дурдсан байсан л та. Тэгэхээр тэр талаараа та товчхон танилцуулахгүй үзэгчдэд бас танин мэдхүн ажил багталтай баг. Зүгээр ер нь бол солонгосын хүн судлал антропологийн угсаатны зүүн судлаачд тэгээд түүхчд өөрсдийгөө бол энэ Төв Аз ялангуяа Алтай аймруу өвөр билээр хүн нүдтэй зэргэлдэ улс аймаг байсан гэж үздэг. Тэгээд монголчуудаас ям та гаралтай гэж зарим хэсэг нь үзэн. Зүгээр нэг судлаач хүн илтгэлдээ 48 онд одоо өмнөслөн сухан улсаа зарласан юм чинь. Тэгээ тэр хүмүүс гадаад паспортн дээр үндэстэн ямар үндэстэн гэдэг юугаа бичдэг. Монголиад гэж биччихдэг байсан гэж байгаа. За. Монголоос гаралтай л гэсэн гэж. Тэгээд монголыг ч юм бол ингээд тэр судлаачдын үзэж байгаагаар бол Умарт Монголиад гэдэг дотор манай одоогийн халах аралхайхан бол багтдаг юм шиг байна. Тэгээ тэр үнтэй Умарт өөрсдөө бол бид ер нь Умарт Монголынхан. За. Үндэстэн байсан гэж юм гэж нэлээх тэмтгэлж ярддаг. Аа. Аа, хоёрдугаарт бол хэл нь бол яхаар байхгүй. Урал Алтайн төрөл хэл. Ойрын бүлэг хэл. Алтай язгуурын хэл. Алтай язгуурын хэл л дээ. Тий. Миний мэдхийн бол одоо солонгос хэлэнд чинь нилээд олон монгол үгнүүд байдаг. Бүр зээлц үгнүүд ч байдаг. Наацхан бидний одоо индүү гэдэг үг чинь бас солонгос үг байх жишээ тий. Та нар бас юм бий зүрхээ ажигладаг юм байна. Тэгэхээр хэл нь бол нэг бүлгийн залгамл хэл. Тий. Тийм учраас хэлний талаар бол ийч хэл. Тий. За гений судалгаа сүлжүүдэд их явсан шүү дээ одоо 90 гармагс одоо антрополог судлаачд ч бол одоо хоёр талдаа маш их ярьсан. Ген бол хамгийн ойрхон генүүд гэж. Тэгэхээр одоо хүн судлал талаасаа хэл талаасаа тэгээд одоо өөрсдийнх нь түүх дараачийн нэг асуудал бол тэр угсаатны зүү нэгэн археологийн олдуур юм уу угсаатны зүүн чиглэл бол нэгэн тодруулж өгдөг. Үчирдэл та. Хуучин цагтлын гоолын улс гэж бас нэрлэдэг байсан. Тэр ч яах вэ? Гаули гэдэг чи Корей гэдгийн хятад чилсэн, Нанкян чилсэн тэр нь юм шиг байна. Тэр нь гоолын болсон. Зүгээр инженашин хөгсөлтрийн төрт бол зүүн зүгийн солонгот орн гэсэн тийм зүйлүүд тэмдэглэсэн байдаг. Тэгээ тэр нь ер нь манайхан бол магадчихгүй одоо манай зүүн талд байдаг зүүн гарын одоо тийм чигүүрийн солонгийн маягийн улс гэсэн тэ холбогдуулж зүгээр тайлбарлалт яг солонгос гэдэг яцсан. Монголын үндэстэн төр бол ганц үгүйлбэр бэ. Солонгод улсад мард бол аа. Ер нь зүгээр солонгосчууд ер нь өөртөө бас эрт дээр үеэс ер нь гадагшаа байлдаж байгаагүй ийм улс гэж ярьдаг. Нэг нөгөө талд одоо Юан гүрний үед монголчуудад бас татвар төлдөг байсан гэж ярьдаг. Тэгэхээр ер нь энэ түүхээс бас одоо ямар холбоотой вэ? Манай хоёр ардмын тийм ээ үндэстний харилцаа бол олон зуун жилийн түүхтэй. Одоо анхны л нөгөө одоо Нахтуугийн барилдааны одоо юу гэдэг юм тангаргын одоо бичиг гэл одоо 1219 онд одоо байгуулж исэн. Тэр ч одоо ухаан Тэрвийн Киданы нэг хэсэг. Одоо Алтан улс юм да. Эсвэл бол Солонгосын хоог руу орцсон. Тэнд бүгэд исэн. Манайх очиж цогөх гээд чадахгүй байж гал. Тэгэл 19 онд хоёр тал уулзаал. Тэгэл ахан дүүгийн тангараг өргөл. Тэр Юан гүрэн чин 1260 онд Овлиан хаан одоо хон хаашранд сууснаас хойш 108 жилийн нэг гарав одоо их өргөн харилцаж ижилдэ. Тэр үе нь хамгийн идэвхтэй байсан үе гэж. Дэлхийн идэвхтэй үе гэж үздэн үе. Маш идэвхтэй байсан үе. Идэвхтэй ч байхаас өөр арга байхгүй байсан тийм үе. А яагаад Юан гүрний үед тэр үед Корей гэж нэрлэж ирсэн. Тэр Гаулич л байхгүй юу? Гуул юм уус.
тэр гуйлын усыг ягаад эзлээд авчихаагүй юм? Харин тэ. Тийм хүч чадал Монголд байгаагүй мө. Монголын эзэнт гүрэнд. Хүчний хувьд бол хүч хэрэглээд Солонгосыг нэгтгэж авчих нь юу хэрэг биш. Тэр үед Япон руу орж исэн, Вьетнам руу орж исэн анаам гээд. Тэр үеэр чинь. Тэр үед. Тэгэхээр Хятадыг бол сүм улсыг л эзлээд авчул хятадыг эзлээд авчлаа гэсэн үг. Хувлын хаан хаан ширээн залгарсны гол одоо ачаал бүгдл гэдэг юм уу да юу гэдэг учир утга нь бол сүм улсыг л одоо буулгаж авсан шүү дээ. Өмнөд хятадыг гэсэн үг. Тэр үед чинь бол шууд эзлээд авчиж исэн нэг. Одоо ухаан хятадыг сүмсэг. Эсвэл одоо хаатууд одоо ухаан баг хаатууд гэж яддаг шүү дээ. Одоо ухаан орсур гэнтэр гээд одоо хогийн орнууд энэ төрөл ийшээгээ төв азар өнтер яаж вэ? Гуравтх нь бол тухайн улсын газар нутаг бүрэн ихэд байдал хаан засаглал байна мó ямар засаглалын хүлийн зөвшөөрөл байлгаад харин чи манай та одоо васал хэлбэр юм. Мус байх шүү гэсэн. Тийм гурван хэлбрээр л ер нь гол нь илэрчээсэн шүү лээ. Тэрний гуравтх нь бол солонгос их мөн л дээ. Яхаар байхгүй. Түнэс хүч тутсан биш. Тэр 6 удаа манайхны цөмөрч орсон. 6 удаа цөмөрч орохтой бол тэгэл тавьсан болдлын хангач тэр тэгэл буцаал гарчдаг л тийм л байсан. Аа үндэстнүүдийг ялгуурталж харилцдаг гэсэн шүү дээ. Энэ бол соёлд ертөнц. Юмтэй бол харилцаа тогт одоо гэрээ хилцээр хийж болох гэдгээд. Энтэй хагас гэрээ хилцээр хийж болох гэдгээд. Энтэй бол зүгээр энэ бол клон байх хэрэгтэй гэдгээд гэж одоо ингэж бусад улс үндэстнүүд хуваад юм чинь. Жишээлбэл тэрийг эвдсэн манайхан одоо гол гадаад одоо олон улсын харилцааны тэр дэгш журманд цоо шин зүйл нэвтрүүлсэн тэр үл ялгуурлах бодлого байхгүй. Шашин машин бүгд л чөлөөтэй шүтчихсэн биз дээ. Тэрийнтэй харилцахгүй, нүнтэй харилцахгүй, тэрний соёлд ертөнц, энэ соёлгүй бүдүүл ертөнц энэ төр гэж тэгж юу гэсэн ялгуурлаагүй шүү дээ. Тэгээ тэр доторх чинь тэр одоо Монголын их хамар амгалан гэдэг чинь одоо Төв Азийнхан ч гэсэн зөндөл одоо бичдэг шүү дээ. Узбекистан, Эрдэмтд энэ төр. Үнэхээр одоо тэр үед бол тэр Монголын их хамар амгалангүй бол чөлөөтэй зорчид болдог байсан ч гэдэг юм уу. Худалдаачдын үед юм уу, урчуудын ч байд юм уу. Одоо ухаан одоо Эрдэмтдтэй улсуудын бол аль болохгүй дарахчуудын яаж болохгүй нэ тэр. За мэдээж бол нэгэнтэл зүгээр импери юм чинь бол сайн муу юмтай л байж таарна. Ер нь тэгээд империя гэдэг чинь бол нэг хуралдаар бид нар ярьж ирсэн эзэнт гүрэн гэдэг байна шүү дээ. Яагаад эзэнт гүрэн бий болдгийн өөрийнхөө мөхөөхийн тулд бий болдгийн шүү дээ гэж. Үгүй ээ. Мөнхийн импери гэж байдаггүй. Тэ. Хувлын хаан хаан болсон Солонгос руу дахиад хэзээ ч зэрэг хөдөлгөөг юм байна. За тэгэл нэгтарч эхэлсэн. Тэгэл анх одоо солонгосууд 2-3 дахиж гууж ирэв үсттэй. Хутг бэх гээд ганц охныг одоо гүнжиг хаан хүүдээ авч өгөх гээд. Тэгэл эхлээж өвшөөрөхгүйснээр сүулт нь тэгэл өвшөөрсөн. Тэгээд тэр маань нэг дараа хүү төрүүлсэн. Тэр дараа чи хаан тэр хувлиад дээр л өссөн. Хувлаамын гэртэл өссөн. Хувлаан хамгийн хайртай одоо ач нь ганц охноос нь гарсан болоод тэр юм уу. Тэгээ хутг бэх 39 настай байхдаа Солонгосын хааны ордон дотор нас барсан байдаг. Хувлаагаас Солонгосын 108 жилд чинь 78 хаан байсан Солонгосын. Хоёр нь бол нэлээ эрт гэрлэхээс өмнө нас барсан. Үлдсэн 5 нь Монголын алтан ургаас заавал одоо их хатан Монгол хүн байх учиртай тэгж авч ирсэн юм чинь. Тэгэл тэдний чинь одоо юу гэдэг 50% нь Монгол цусдаа 50% нь одоо ухаан солонгос эцэгтэй юм чинь. Тэгэл тэр чинь хаан ширээнд суудаг. Тэгэл тэндээс эхлээл одоо төрийн ургийн барилга юм уу? Одоо манай хамгийн сүүлд Конмин хааны хатан штэ нүнчг гэл хатан одоо хойд солонгосын Кэсэн хотын хойдолд нэг гой бунхан байдаг та. Хоёр бунхан. Тэр нүнчг хатны бунхан хаан солонгосын хаан эхлээд их нэрээ одоо хон таалд өгснө дараа намайг дарааны дөршүүлэр гэл хажуу хоёр бунхан хойд солонгосын их сайхан арчиж бол тэр үн Кэсэн хот чинь одоо ЮНЕСКОгийн бүртгэлд ч орсон л доо солонгосын нийслэл байсан юм чинь.
Тэгэхээр одоо хоёлаа 7-800 жилийн түүхийг одоо сухс дурдлаа. Одоо өнгөрсөн 20-р зуунд одоо Солонгос үндэстэн хоёр хуваагдсан. Өнөөдөр хойд өмнө Солонгосын одоо хөгжил болон гадаад бодлого одоо төрийн системүүд бол эрс ялгаатай шүү дээ. Энд дээр та хоёр улсад хоёуланд нь одоо элчин сууж исэн үний хувьд ер нь одоо ямар бодолтой явдаг вэ? Тэг түрүү нөөрөө нэг айхтар зөв юм асуусан. Солонгос ер нь гадагшаа цэргэлж довтлж исэн юм уу гэж. Тий. Байхгүй шүү дээ. Харин тий. Өсөн байгаа үү? Аа. Ерөөсөө л дэлхийн одоо нэг том дэлхийн дайн ч юм уу. Аа. Маш том чочрооч байд юм уу? Одоо сөргөлдөөн, мөргөлдөөний үр өвшгөл энэ л шүү дээ. Хоёр дахь дайны буюу хөтөн дайны л одоо үсэрсэн одоо тэр муха уршгил тэр шүү дээ. Энэ 45 оны юу бол хин рүү цэргэлт товтлоогүй яг өөрийн чинь хилдгээр хэдэн мянган жил тэмч түүх байгаагүй сүүлийн лавл мянган жилд тэм түүх байгаагүй а зүгээр яг хуу одоо 2 дугаар дайн юу ер тэгэл одоо 38-аар ингээл параллелэр хуваагаал тэгэл хойдлын одоо ухаан социалист одоо систем рүү уртал нь одоо ухаан капиталист систем рүү яхаар уахгүй одоо өөрснө хүсээгүй чөлөөлөгцөн мэт л хуваагдцсан. Тэгэл хоёр өөр нийгэмтэй болцсон. Тэгэл одоо үргэлжлээд байдаг. Одоо харамсмар харамсмар юм биш үү? Тэр үеийн 10 сая одоо нэг л байсан улс юм чинь 10 сая шахам төрөл төрөсөд одоо байсан одоо уулзах чадахгүй, захаач бичих чадахгүй, уцаар чирж чадахгүй, нүрээ царалцах чадахгүй одоо баг одоо юу ихэнх нь одоо ертөнцийн мөнгө хүсээ үзүүлээд ямар сайндаа тэнгэрийн оронд очиод хойлоо тэнд л уулзаад ихчээж ахааж гэдэг юм уу. Тэгээ ийм л тэр бүтэйл нэг гэр бүл хүртэл ингээд одоо дайны үед салдсан 3 сая хүн Солонгос руу одоо дөрвөж орж ирсэн юм бэл өмс тал руугаа тэр үед хойд Солонгосоос. Гэтэ энд нэг Солонгосын хойгийн хувьд бол гарцаагүй тэмдэглэмэр нэг зүйл байдаг. Газар зүүн байршил. Үүндээ бол газар зүүн хувьд бол их газрын ч нөлөө үнд автдаг. Далайн хүчний нөлөөнд автдаг байхгүй. Нөгөө одоо land power гэдэг үү? Sea power гэдэг төр хоёр. Одоо ашигтай байрлал гэх юм уу та тийм. Энэ их осолтой байрлал шил баг. Аа за. Өөрөөр хэлвэл газар зүүн байршил зөв ашиглагдвал хамгийн ашигтай байршил өөр чинь гэдгээр. Өөрөөр хэлвэл зүүн хойд Азийн одоо тээвэр логистик одоо юуны гол зангилаа чиг нь болдог. Гэвч харамсалтай одоо түүхэн хувьжаа гэдэг юм уу ашигтай тал нь биш ашиггүй тал нь одоо давмгаалаад ноёрхоод байгаа үүсгэлээд байгаа байхгүй юу. Товчмтой хэлвэл их газрын хүчин далайн хүчин хоёрын харьцааны тэнцвэрийн байдлаас л Солонгосын хоогийн газар зүүн байршил ашигтай эсвэл ашиггүйгээр ирэх. Юусе энэ хамгийн харамсалтай. Тэгэхээр энэ Солонгосын хойг дээр Монгол улс бол оо харьцангуй бас нэг төвийсгсэн бодлогоор хандаад идэх юм болов уу гэж бодлоо. Хойд Солонгостой бол ямар нэгэн эдийн засаг одоо худалдаач гэдэг юм уу улс төрийн хойд бол нэг тийм одоо өргөн хүрээтэй харилцдаггүй мөртлөө тэнд элчин сайдын яам байдгаад байдаг. Энэ нь одоо бас нэг өөр бодлого яваад байна уу? Та өөрөө тэнд бас ажиллаж байсан хүний хувьд юу гэж бодож байна? Тэр одоо төрийн бодлого юм да манай. Тэгтээ үнэхээр 1990 он хүртэл бид тэр Солонгос гэдэг үндэстний тал тань. Одоо 25.4 сая хүнтэй болж илтээ. Энэ жил нодлынгийн мэдээллээр бол нүгийн одоо ханамур Солонгостой л харилцаж ярьж исэн. Одоо 90 оноос хойш харилцааны одоо хүндийн чин гэдэг юм уу? Одоо чинь бол өмнө Солонгос. Одоо бүгд тань Солонгос улстай харилцаа ихэнхгүй одоо худалдаа гэхдээ жилд одоо эргэлт нь 300 саяч гараад явчихдаг юм хөрөнгө оруулалт тодорхой хэмжээгээр орж ирж байна. Тэр улс төрийн хувьд бол аль алинтай нь ер нь бүс нутгтаа манайх нэг жоохон өөрийн чиглэлээр төв ихсэгсэн байр суурь одоо баримтлагдав. Тийм учраас ухаан энэ зүүн хойд Азийн бүс нутгийн тав орнтой алинтай ч
гайл болохоор л гайхуу харилцаатай. Та нэгэн цагт 1972-оос 74 онд одоо хойд Солонгос улсад бас одоо суралцаад улмаар тэндээ бас элчин сайдын яамд нь ажиллаж исэн хэр тухайн үед бол одоо хоёр орны харилцан нэлээд өргөжчихсэн идэвхтэй байсан үе лээж таарлаа шүү дээ. Хэдийгээр хүйтэн дайны үеэсэн ч гэсэн. Одоо манайх хүлийн зөвшөөрсөн хоёр дахь улс нь биз дээ. Аа. Тухайн юу гэх 48 оны 9 сарын 9-нд тусгаар тогтнолоо зарласан дэрний дараа манайх шийдсэн Монгол бол манай ДКГС номерын өндөр номер 02 гэж явж байдаг шүү дээ. Хоёр дахь одоо Монгол хойд Солонгостой харилцаа тогтоос хоёр дахь улсаа л гэсэн үг л дээ. Тэр өмнө Солонгостой харилцаа тогтооход манайх Аз харин Азийн социалист орнуудаас ангатгч. Өө зөө. Ангатгч. За яг манайхаас өмнө Унгар, Югослав энэ төр бол харилцаа тогт 1 жил 2 жилийн өмнө тогтоосон. Тэгэл Азиас бол манай дараа ухаан одоо Японы улс. Бүтэн бихат тард улс тогтоосон. Тэр яхан ангатгч одоо салхи хагалсангүй л хагалсан л улсын нэг одоо Вьетнам энэ төр бол дараа л да тэгэл бүгд тэ тогтоолоо. Ким Ир Сен дарга бол бас өнгөрсөн зуунд бас Монгол улсад бас айлчилж ирсэн гэж байгаа. Нөгөө талаараа бас одоо энэ Солонгосын одоо дайны дараа 200 гаруй одоо Солонгос хүүхдийг Монгол улсад одоо авчирч өсгөж хүмүүжүүлсэн гэж байгаа. Тэр одоо иргэд одоо Монголд үлдсэн үсэл буцаад нутг руугаа явсан уу? Танд юу нэг ямар мэдээлэл? Тэр Ким Ир Сен даргын хувьд энэ 56 онд нэг айлчилсан. 88 онд ирсэн санагдаад байна. Аха. Тэр Зориуд ганцхан манайд ирчихэд буцсан шүү дээ 88 оных. Ирээ гэж ирж байгаа үстэ хоёр дахь удаагаа. Тийм лээ. Тий. Одоо дайрч өнгөрөв. Маш ховор тохиолдол. Тэгээд яг хуу одоо хон ер нь Монголд бол арай илүү дотн ханддаг. Та айлчлалтэр та одоо бас хилмэрчилж байсан биш үү? Та ч одоо зөөхөн. Тий, оржил байсан. Тий, оржил байсан. За. Ерөөсөө энгийн яриа шүү дээ. Одоо хон элчин сайд нар очиод итгэмжлэгч уухч авч явах. Одоо сайн уу Монголын элчин сайдаа гэдэл аюу тамиг татчих гэж яах шиг миний нүрийг хараач юу энэ ингээд бэрсүүдсэн байгаа биз дээ залуу хөт хөлдөөцсөн шүү дээ чигч сүйлүүд нь хоолоо юу та нүүр тулж уулзаж исэн бол таарч одоо орчуулж хийж байгаа юм чинь тэгээд сүйлүүд одоо нь хоолоо ингээд сүгөт болдгоо ч гэдэм юм за тэгээд юу самбуугийн би сайн уу сэтэн бол сайн уу тийм энгийн юм байсан юм уу тийм их энгийн юм яриач тэмс битсэн барьсан юмруус уншиж барьж миний л би 2-3 удаа тэр уулзалтанд дэрж яхад ерөөсөө одоо ерөөсөө тэгээд за тэгээд мен түргээр үгүй тэгээд танайхаа өөрчлөгдөж гинүү за их хөгжиж гинүү гэж тийм нэг энгийн тийм юу та яг дахин шүтгэцсэн хүмүүс мөртлөө одоо арай л өөр байдаг штэ тий ер нь л хүний хөгд бол одоо тэр бол бодлогын асуудал дахин шүтгэтнэ гэдэг бол одоо тэр өөртөө дотоод гад бодлоготой холбоотой. Одоо айлын одоо нарийн амьд бодлого асуудал. А зүгээр одоо харьцааны хувьд бол юус их одоо манай монголчууд дэх ингил харьцдаг хүн байна да. Тэрчээс хоёрдугаар тэр 200 хүүхэд авсан, өнчин хүүхэд авч манайх ус. Тэр ганц монгол авсан юм биш. Аа. Тэр үе социалист гэгдэжсэн бүх орон өнчин хүүхдүүдийн авч Аа за. Тодорхой тоогоор тий. Тодорхой тоогоор өөрсдийнх нь чадлаар баг. Аа, манайд бол 200-аад хүүхд байсан. Яг одоо олон жил тэднэрт одоо энэ зайсангийнд байгаа тэр хоёр байр штэ. Сүүдээ нэг жахан нөгөө халдвартын шарын юуч болж илүү дээ одоо хувь гарсан тэр хоёр байр. Тэгэж одоо бүр тэрийг бараг тэр хүүхдүүдэд зориулж байрсан юм уу? Тэгэл тэр бүхэл юм одоо улсаас хангасан. Солонгосын элчин сайдын манх Монголд нэгдэхэд хүртэл манай хацууд өнгөө байрмаар маршал одоо бүх юуг нь гаргаж өгчсэн байл нь шүү дээ. Тэгээд дараа нь Солонгос руу явсан ганц нэг яг өөрийн чинь хэлдгээр мэдхгүй ганц нэг үлдсэн үү, яасан нь, нэрээ сольсон уу? А одоо ер нь нас бид хүртэл нь Монголд одоо өсгөж хүмүүжүүлсэн үү эсвэл одоо тодорхой хугацаанд буцаагаад явуулсан юм болов? Яг би хугацааг нь мэдэхгүй юм аа. Ер нь овоо болгоод явуулсан гэсэн. Овоо том болоход баг баг хүмүүс янз бүрийн насны хүмүүс ирсэн. Тэр юу н арилцааны зүгээр архивын материал үзэж хахад хөөхөн полито хийгээд өгцсөн. Өнөөдөр жигтэй хөөхөн бондос мөлдөс хүмүүс л байсан. Зүгээр манай нөхдүүд ярьж исэн бэхнээнд бидний дээр ажиллаж исэн нөхдүүд ичи хорлоо гэж багш ирлээ гэж. Тэр үед одоо тэр
сургуулийг захирлын хийж исэн юм уу? Ерөөсөл тэр асуудлыг ихнээс нь одоо устал. Ич орло багш бас одоо тэр найрамдлын нэг би шумаар үрдэг л да бид нар чинь. Тэгээд ярьсан. Тэ нөгөө хүүхдүүдтэй уулзвал гэсэн чинь уулзсангүй. Багш уулаад боцлаа гэд. Тэ тэр талаар нэг тийм хитрхи. Би одоо оюутан төгссөн. Надад одоо 2 жил заасан одоо багш шиг төгсөхдөө манай альчин сайдын амныхан би тэр хоёулаа төгсөл. Юу багшд ч нэг хоологч гэдэлцээд амныхан 2 жил одоо энэ 2 залууд хичээл заасан юм чинь. Гэт одоо багшийг өрхөд л ирэхгүй байх. Тийм үү. Тийш сонь шүү дээ. Тийм үү. Тэр үед бол хинэн эхэлж дайн өдөөс юм бэ? Хинэн энэ рүүгээ довтолч юм бэ? Сүүлд одоо манай дунд сургуулийн сурагчийн үзээр сүүлд засцгаасан шүү дээ одоо бүгд тэрийг нийлээд. Энэ чинь одоо тэр юунаас болсон юм гэхээр хин Ельцин ерөнхийлөгч одоо ухаан Солонгосын дайны үеийн бүх холбоот баримтчүүдийг Солонгосын талд гардуулж өгөөв шүү дээ. Тэнгээ нэг жоохон уучлалт хүссэн байхдаа өглөөв шүү дээ. Тэр материал одоо бүх судлаачдын одоо гар дээр үндэн нууц тэр үдээ бол нууцын зэрэгэлтэй биш материал юм. Одоо тэр хүртэл бол Солонгосын дайныг ер нь манайхан ч гэсэн гүнч одоо империалистууд л одоо хойд Солонгос руу довтлсон биз дээ. Тий, би Америкийн зэрэг одоо довтлоод хоёроо гэж ойлгодог шүү дээ. За. Үгүй шүү дээ. Одоо би бас тэгэхэр түүх гойлсон асуудал. Одоо жинхэнэ түүхээ олж авъя гэвэл эн чин тэгж болохгүй шүү дээ. Одоо ч гэсэн тэр Оросын нөлөөтэй байгаад гэдэг юу Орос улс их оролцоогүй байхгүй юу? Нисгчтэл оролцсон. Тэгээд ягаад Ельцин уучлахгүй ч ба гэдэг л басаа. Ельц тэр үед биш дээ. Маш товчхон хэлвэл. Ерөөсөн хуваагдмал болчлоо. Хурдхан зэргийн хүчээр нэгтгээд авчихъя л гэж. Вьетнам шиг л. Оо за. Гэсэн ийм л бодлоготой байсан. Тэгвэл шалтгийг бол өмнөс Солонгосын тал ухаан одоо зарим одоо ном судалт бичснээр бол анхны Исман ерөнхийлөгч шалтгаан өгсөн. Өөрөө ягаадгүй байж бэлтгэлгүй байж нэгтгэн барьтгэн нэтрэ гэдэг гисэн юм түр юм ярьсан гэдэг. А жинхэнэ бодит одоо урсуудын өгсөн тэр материал чинь одоо ухаан гэмсэн дараа одоо хоц Сталинтай уулзсан. Одоо ерөөсөө зэргийн хүчээр нэгтгэхэд авчиг. Сталин ихний жилдэн зөвшөөрөгөө буцаасан. Хойтон жилдэн дахиад очсон. Тэгээд хойтон жилдэн хүлээж авсан. Тэр 50 онд яагаад яг 49 он зөвлөл холбоот улс цөмц зэрэгтэй болсон байхгүй. Тэрний хойтон жилдэн дахиад одоо ингээд яхаар та нар юу хятадтай сайн зөвлөж үтсэн Сталин. Одоо янз бүрээр ер нь нэг үгүй хэлгээ Солонгосын дайн эхлэх Сталин эхлээд их дуртай биш байсан. Аргагүй одоо ээ ийм хүчээр болохгүй нөхдүүд энэ төрөг. Тэгээд ер нь бүх төлөвлөгөө одоо дотлох төлөвлөгөө бүх тактик мактик боловсруулж өгсөн одоо зэвсэгл одоо армиг арим одоо болгосон нь бол яхарахгүй дот. Одоо гэр дотор нь зөвлөхөд бод ус гээд бүх хүчээр баримт нь Мао бичсэн Сталины нууц шифр загтал мактал бүх юм тэн дээр илгарсан шүү дээ. Тэгэхээр чи энэ дайны чинь нэрөөсөө бүх нөхдүүдээ юу яасан юм бэ? Тэгээд юу алдаа биз дээ. Одоо ухаан гинт тавхиж ороод цөөвөл 3 хоногийн дараа чөлөөдөхөд бол бусаан руу шахаад ингэж ягаад ардталгүй болж байгаа л тэгээд нүүбин зэрэг ороод одоо махратурын хөшөө энэ ч хотод байдаг шүү дээ. Энэ ч нөхөр араар нь тасалж ороо. Тэгэл арахгүй хүчэнд хүй алдлаа шүү гэхээр хятын хил дээр хүртэл орчихсон юм чинь. Ерөөсөө одоо тэр гүр өдөө шүү төмөр гүрийг сэт цогоод бөмбөгдөл. Тэгээд юуг алдлаа шүү гэхээр хятадуудыг Сталин шахаал одоо алдлаа. Яах юм? Ор сайн турхаа нөгөө орвол гэл. Тэгэл Джон Ледер яарт Москвад нисч очил зэвсэглэлийн бид нэр одоо араас нь зөвхүүл туслая одоо та нарыг гэл. Сайн хүнтэй айрам ороо гэж. Тэгээ Маугийн хүүч тэнд насар байв ч тэ. Эзэн хар ерөнхийлөгчийн хүүч Солонгосын дайнд насарсан шүү дээ. Мауны юм гэл Маугийн хүү тэнд Солонгосын дайнд бас. Гэх мэтэр одоо бүх юм ил болцсон юм чинь. Саний хэлснээр бол би ингэж ойлголоо. Тухайн үед Ким Ир Сен дарга бол ямар ч ихсэн социалист одоо хүрээгээ тэлхийн тулд ер нь өмнө Солонгосыг одоо цэргийн хүчээр эзлэх авчиг гэдэг одоо санаагаар бусад улсуудад хэлж ирсэн байна л гэж л. Энэ энэс болоод ер нь энэ одоо Солонгосын дан үсчлээ л гэж харагдлаа. Ерөөсөө л одоо тэр түүхийн сурвалж материалдар бол бас үзэхэд логх бол ерөөсөө л одоо цэргийн хүчээр өмнө Солонгосыг хурд нэгтгэж авъя л гэсэн л юм л.
Үндэсний нэгдэх гэсэн тэр талаасаа бол одоо энэ бол одоо тийм дан юм дан гэж одоо бид нэр хөндлөнгөөс үмлэх нь бол бүү мэд. А зүгээр ер нь дан гэд дан яагаад гэвэл тэгээ энэ дайд хэн хоцсий. Хин ч хожоогүй шүү дээ. Яг өөрөө чиг хэлдэг. Харин тийм. Тэгэл одоо тэр дан болсноор 3 жилийн одоо тэр сүүл мөр бүх юм бол бүгд одоо бичсэн байгаа билээ ном дотор. Гэвч энэ улмал тэр хуваагдмал байдлын уламл дэврээсэн л юм. Юу урхагшуулж өгсөн баг. Тэгэл одоогийн энэ байдал үүсээд байгаа байхгүй. Одоо Өмнө Солонгос бол Америкаас юу шаардсан? Ягаад дахиад сая он гар макс хэд хэдэн удаа ингээд туршилт хийчихв. Аюулгүй байдлын баталгаа шаардаад байгаа шиг байна. Яг үнэ. Системийн аюулгүй байдлын баталгаа шаардаад. Тэгэхээр одоо бид оршин оршихуй эсвэл оршихуйг л асуудал байна шүү дээ. Хана аюулгүй байдлын баталгаа. Тэр аюулгүй байдлын баталгаа гэж Америк одоо би чамд аюулгүй байдлын баталгаа бичиж өгчөө гэдгээр болдго юм биш юм байл л да. Жишээлбэл тэнд хэд хэдэн юм орж байгаа юм. Үл тогтох гэрээ байгуулна. Америкуд юу гэсэн одоо хамцал яаж живсэн одоо тогтлохгүй. Хоёр том нүүбин цэргийн команд л одоо хүртэл парламент юм байж байгаа шүү дээ. Тэр 50 оны дайнд чинь нүүбин цэрэг 17 орны цэрэг орсон байгаа шүү дээ. Америкч татж яралтай нүүбийг хуралдуулж 17 оны 17 орны. Тэр команд л нэг татан буулгах гэж байгаа. За тэгээд одоо Яванда болвол ухаан одоо Америкийн цэрэг одоо ухаан гараасаач мэдээч гэдэг юм. Тэг гих метийн нэлээ ностоо асуудлууд гараад. Тэгэхээр Америк бол уу та нар ерөөсөө наад цүмийн хоол юу вэ? Цүмийн цэвсэхгүй болгоч хоо гэж. 90 онд тэгвэл бүгд нэнт галтан солонгос орд улсын ерөнхий сайд Өмнө Солонгост айлчлал энэ хоёр ч бол нэгэн ярилцж очоод харилцаа авоо одоо нэг хоёгийн доторх хоёр хэсгийн харилцаа нэлээ олоо. Жаахан тогтуржаад ингээд ярилд. Тэг чин бол цүмийн зүсэхгүй бус болох тухай гэхэл дэлхийд дахинд тунхаглал гаргаад одоо цаасан дараа байжлаа шүү дээ. Гэхдээ тэгээ цүмийн зүсэхгүй болгочихгүй яасыг болохгүй байгаа юм чинь. Тэгэхээр энэ болвол тэр сайн солонгосын дан бол улам үжгэр биш. Сая одоо он гараад бол одоо нүүбийн аюулгүй зөвлөлийн 5 улс бол ямар ч ихсэн одоо цүмийн зэвсэг хэрэглэхгүй гэдгээ ингээд аюулгүй байдлын баталгаа болгоод одоо бүгдээрээ хүлэн зөвшөөрчлөө. Гэтэл яагаад Солонгос эсэргээрээ одоо цүмийн зуршилт хийгээд эхэлч вэ гэдэг бас ойлгомжгүй байна л да. Хойд Солонгос тэгэхээр энд итгэлгүй байна гэсэн үг л байна. Яг үн. Ерөөсөө төрүүчийн хэлдээр газар зүүн тэр нэг эвгүй онцлог байна шүү дээ. Тийм ээ. Одоо их газрын хүчин, далайн хүчин хоёрын зөрчил тэн дээр л үүсэтэй шүү дээ. Тэрээс хоёр талаас. Аа, хоёр дахь нэг зүйл нь ерөөсөл энэ хоогт ихтгэлцэл тогтоогүй. Ихтгэлцэл тогтоогүй гэдэг нь тогтхын одоогор тогтох тийм нөхцөл бүрдчихгүй байна. Яагаад? Энд холбогдогч гол их хөрнүүдийн ашиг сонирхол хоорондоо зөрчилдөж шүү дээ. Ерөн хуудан дайны төгсгөлд хэн цөмийн зөвшөлтэй вэ тэр өөрлөгөө хүний халдуулахгүй байсан. Аа, ер нь гадагшаад тэрлээ одоо юу яваад байгаа юм шиг. Ер нь солонгосчууд ер нь түүхэндээ гадагшаад овтолж байгаагүй, дайн хийж байгаагүй гэдэг утгаараа бас хойд солонгос хэдийгээр цөмийн зэвсэгтэй ингээд байн одоо ингээд юу гэдгийг сануулга өгөөд байгаа боловч яг бас довтолчихгүй байх гэсэн юм бас ойлголт гараад байна л да тий. Ер нь төрүүлж тий. Одоо ухаан том бууш Карабачов дараа хоёрын одо тэр хөтэн дайны төгсгөлийг одоо зарлсан. Тэр том бэлэлцээ. Нэг гол үрдэн тэрний баримтчиг одоо тэр бол ерөөсөл цөмэн зэвсэг бол цөмэн зэвсэг ялагч гэж байхгүй юм байна. Тий. Гэсэн л ойлголт биш дээ. Тий. Эргүүл сар бол ухаан л ялдаг юм байна гэсэн нэг л харуулсан. Гэм л юм чинь. Тэр ганцхан 17 онд нэг хурцдлаа штэ. Тий. 1984 оноос хойш одоо хүртэл хэдэн жил өв? Өмнө Солонгос 6 удаа цөмийн зэвсэг туршсан байна дотор. 111-ээс 6 гарчих тал чинь 100 гаруй удаа зөөгт пуужингууд туршсан байна. Тэрний 36-г нь өвөө аав хоёрын үед 25 жилийн дотор дурссан баг. Яа за. Кимэрсэний үед үү? Өвөөгийн үед бол Кимэрсэний үе. Тий. Дараа нь аав үе, Ким Жон Ирийн үе. Тийм биз дээ. Тий. Одоо
эрх жил одоо өвгийн 4/15-нд төрснийх нь 110 жил яваа болно. Аавын 2/16-нд баха төрснийх нь 80 жил яваа болно гэжтэй. Энэ үеэр ха туршихыг үгүйсэхгүй. Одоогийн хүн чинь яг одоо эрх барайд 10 жил болж байна шүү, 10 жил яваа болж байна шүү. Тэгэхээр энэ 10 жилийн хооронд л туршигдсан байхгүй юу? 70 гэдэг нь. Оо за. Кимчин ууны үед одоо 10 жилийн хугацаанд одоо 70 гаруй удаа цөмийн одоо туршилт гэдэг дээр энэ кимчин ууны бодлого чи ямар чиглэл рүү яваад байгаа юм бэ? Энэ ус чи одоо туйлын ядуу буура ус мөртлөө хамаг мөнгөлийн цөмийн буужинлуул одоо зарцуулаад байгааг шалтгааныг л ойлгохгүй л байна л да. Одоо энэ асуудлаар 6 талд хэлэлцээгээл одоо хичнээн анжиж боллоо. 5 гд мэдэн Бээжинд. За тэгэл Америкта 2 талд ч хийлээ. Вирус амжилт болохгүй. Тэгэхээр сүүлчийн саяын оны өмнөх бүгд турал эх оныхоо зорилтыг төвшүүлж өгдөг. Хэмжин одоо даргын тэр хэлсэн үгнээс үзэхэд юуны яралтай одоо хүнсний хангамж өөрөө чиг хэл дээр эдийн засаг маш хүнд байдалд орлоо. Хүнсний хангамжийн асуудал руугаа анхаарч одоо эдийн засаг руугаа төрөө чи 5 жил тавьсан зорилт биелээ одоо биелээгүй гэдэг хүлээж өвшөрсөн шүү дээ намынхаа хурлаар өөрснөө. Тэгэхээр нэгдүгээр цовд эдийн засаг тэр дотор хүнсний асуудал. Хоёрдугаарх нь батлан хамгаалах хүчийг бэхжүүлнэ гэж байна. Тэгэхээр энэ бол тэгээ өөрөө нэг тэр өөр ярилцлаган дараа бол Ким Жон дараа бол бид нэг жаахан өөрийгөө хамгаалах хүчтэй болоод авъя л да. Тэгж яхад бусад асуудлаа шийдэлдэй гэж нэг хэлсэн удаатай. Тэгэхээр бодрол одоо энэ хөтөлбөрт тодорхой хэмжээний төвшин байдаг баг. Одоо хон олон улсын бусад одоо цөмийн зүрхтэй орнуудын энэ хурсын төвшөнтэй харьцуулах ямар нэгэн л өөрийгөө хамгаалах гэдэг юм уу тэр өөрсдийнх нь төлөвлөсөн тэр төлөвлөөнд хүртлээ энэ бол зогсохгүй хэлдэл байх баг гэж байна. Хоёр дагарт тэр 17 онд юу юу юм солонгос руу харвчих юм биш үү гэдэг энэ тэр гэл ингээл тэгэл одоо нэлээх төвшөөртэй байсан шүү дээ. Азийн улс орнууд ч гэсэн Япон бол лав иргэдээ татах гал эхэлж исэн. Одоо Украиных шиг. Тэгэхээр зүгээр юу юугүй бид юу гэж яхад руугаа цөмийн зэвсэг хэрглэж идэнг гэж хэмжин дарга нодлыг хэлсэн. Одоо хойцлогоос 3 том бэрхшээл байна. Нэгдүгüрт энэ хорг тавьсан хорг. Энэ ч одоо аюулгүй зүйл жишээлбэл одоо цусны ч юм уу зөөлрүүлгийгэл хатад орос хоёр тавиал энэ сая одоо нэмэлт хориг тавигт орос хоёр татгалзаад тэгэд яах нэгэн олон улс харилцаа хоригийг одоо зөөлрүүлд юм уу цуцлыгэл асуудал тавивал америк шөвшөөрөхгүй бас л тэгэл хориг байж л нь шүү дээ. Тэгэхээр энэ хориг гэдэг бол хамгийн их саад болж байна. Энэ юун цаад болоод байна? Хотоод нь цаад болоод байна. Хотоод нь юу гэж цаад байна? Одоо хойд солонгос улсын үйлсгэлэн нэрвэгдэхэд том ойрхон байна шүү дээ. Хоёр дугаарт энэ хориг цаад болоод байна хойд солонгос явд. Чи улс л юмтан тодорхой зорилт тавина бодлого явуул тий. А хоёр дахь нь байгалийн гам шиг. Одоо 19 онд маш хүйр боллоо, ургацалдлаа, гам боллоо дараа нь. За энэ дараа нь корона. Ийм гурван том бэрхшээл. Энийний нэг гол бэрхшээл одоо юу хориг. Тэгэхээр ами одоо ингээд ойрхон туршилтгээд сая хэллээ шүү дээ. Цөмийн зэвсгээ туршилт асуудлыг судалж үзнэ гэдэг эргээд. Тэгэхээр чин одоо хориг мэд цуцлагдахгүй. Ер нь одоохон өмсөлнөсөн үед бол одоо хүлээж төвчээр нь алдагдчих байгаа бол та. Тэгээд эргэхтэрэл тийм зэвсэглийн чанартай алхмууд хийгээд лээ. Өөрөөр хэлбэл энэ хоригийг одоо хүлэн цолруулах гэсэн биш. Эсэргээр одоо бүр чадхгүй гал ирчээд тийм байх. Гэвч бодлох гэдэг чи хэцүү шүү дээ. Яг хэрэгжүүлээд явхдаар хүч өөрийгөө хамгаалах хүчтэй юм уу? Тэр нэг тодорхой хэмжээний хөтөлбөр цөмийнхөө юу уршин ахвалмаар байдаг. Ахвалхах дээр нөгөө хориг суларч өгдөг. Эдийн засаг нөгөө тал балраагаад байд. Ингээд дотоод асуудал одоо ухаан өвгөтөл яах юм? Одоо яг 10 жилийн хугацаанд бол үндсэндээ бол засгийн эрх мэдлийг бүрэн гартаа авчихлаа. Гэвч дандаа хоёр талтай. Жишээлбэл өөр дээр гал дуудахаас гадна Япон Өмнөслөнгс хоёрын сүвлийн Батамбал салбартаа авч байгаа арга хэмжээг бодоод үзтээ. Япон бол одоо юу яасан шүү дээ. Зүгээр 60,000 цөмийн цэнэгт хушуу хийх платиниум гэдэг үг лөө. Тэрний хангалттай нөөцтэй. 2-3 сарын л асуудал гэж байгаа. Нэгдүгээр зарлалцсан бүх улсууд мэдээлцсэн ерөөсөө өөрөө зарлаагүй л дээ зүгээр ерөөсөө мэдэгдсэн. Хоёр дахь нь
юу сансрал одоо өөрчлөснө хөөргөж бууж юм уу гэдэг бүх юмтай. Говтх нь ингээд байвал одоо сүүлийн үед өмөр солонгос руу төрүүлж цохилт өх бэлтгэл хангах хэрэгтэй. Аа. Гэт ингээд ихэл. Байдал бүр л хурцтай. Байдал хурцтай л байгаа биз дээ. Ингээд гал татаад байгаа биз дээ. Аа, хоёр дагарт өмөр сол 3 дагарт нь одоо гам дээр одоо Америк цүмэн шумбагч авчихлаа шүү дээ. Авчих. Төчрөл барагтай очтгүй ч авчихлаа. Ингээд одоо хаттай төр улам л ингээд байдаг. Аа, нөгөө талаас өмнөс лонгос. Хуучин бол өмнөс лонгосыг богн зайны тусгалтай пуужин та нар өөрсдөө бүтээж болно. Гэтэ 300 км-с илүү бүгэл. Дараа нь 600 болгос. Дараа нь 800 болгос. Одоо сая байд сүлийн айлчлалаар бол төө өөрснөө мэд. Бид нар хоригдохгүй. Үу зат. Тэгэл тэнгисээс харвал эхэллээ. Тэгээ сая одоо нөөглөөний мэдээ харж байхад л одоо зэвсэглийн чиглэлээр хамтарч ажиллах ялангуяа одоо амдан сөнөөх чиглэлээр сая арабын 3 орнуудад ажиллаж ирлээ. Дандаа зэвсэгл тим чиглэлийн хамтын ажиллагааг нэг гэрээ хэлцээ мэлцээр байгуулах гээд бус орнуудаас ингээл тэгэл өөрснөө бөмбөгдөх чонгоц үйлдвэрлэлээ гээд ингээл эн чинь одоо гал татаад байгаа юм шүү дээ. Нэг талаар хамгаалмаар байдаг эн чи яванд бас л байдлыг төгсвүртэй болгоод улмал одоо ингээл. Тэгэхээр энэ бүс нутагт одоо оршин тогтнож байгаа бүх улсуудад бол бас л ингээд давхар одоо аюул дуудаад байгаа л энэ хэлбэр л юм. Манай Монгол бол солонгосын хойгийн асуудал бидэрт хамаагүй гэж сууж явах ямар ч боломжгүй л болчиход байна л да. Ерөөсөд харилцан хамааралтай болчих юм. Одоо би ганцхан жишээ хэле. Аюулгүй байдлын хувьд бол тийм таата биш уур хэмсгэл бүс нутагт бий болгочиход. Хоёр дагарт ерөөсөө бүс нутгийн улсууд нэгдсэн аюулгүй байдлын хамтын ажиллагааны системд орч чадаагүй шүү дээ. Ямар нэг эдийн засгийн хамтын ажиллагааны зүүн нь АСЕАН шиг ч юм уу тийм холбоо молбоо зүүн хатаацд байна байхгүй. Зүүн Аз гэдээ байгуул байна. Аа зүүн өмнөд Азад л байна. Зүүн өмнөд Аз тухайн АСЕАН байж ч байд юм. Аюулгүй байдлын хүрээнд ч алга, эдийн засгийн хүрээнд ч алга. Тэгэхээр 12-оос хэмжин даргачин 12 дугаарт 12 оны өвөл аав насварсан шүү дээ. Одоо гарч ирсэнээс хойш 16 он гуртал овоо эдийн засаг яг уу дотор гайгүй байлаа. Тэгэл 17 оноос 18 гээд эдийн засаг муудаа. Тэгээ нэг байгалийн бэрхшээл болоод одоо эдийн засаг одоо 20 оны байдлаар хасах 4.5 гэдэг. Хасах 4.5 гэдэг хүнд байгаа биз түрүүн өөрөө хэлсэн өлсгөл нэр бүтгэд ойрхон байш үгэд. Тэгээд л одоо бүсээ чангалж 90-ад онд мөн ийм үе таарсан шүү дээ. Тэгэхээр би танаас тодруулж асуух гээд байна. Тэгэхээр одоо хойд солонгосын байдал одоо ингээд олон улсын хориг арга хэмжээнээс болоод дотооддоо бас ингээд урах цалцсанаас болоод өсөлтөнд нэрвдхийн хитрхи ингээд чанга гараар одоо урт хугацаанд барина гэвэл одоо Казахстаны араас орчих юм магадлал байна уу? Ер нь альбай юм дарангуул чангарах тусмал нийгэм зад тавих хэл тийм л жамтай шүү дээ. Гэвч тэгвэл яагаад өдий хүртэл зад тавьдаг? 90 онд одоо ухаан хуучин сэтгэл төрнүүд бүгдээрээ солонгос улстай солонгостой харилцаа тогтоол ингээд бүх юм яагаад танд тэнд одоо хичнээн сая хүн гэж ярьдаг 2 саяч гэдэг одоо ухаан өсгөлийн банкны байдалд орсон ч гэж ярьдаг. Тэр үед бол ямар систем тогтчихсэн гэхээр ганцхан цэрэгэр бүх юм барьжсэн аавна. Аа тэгэд дил гадшаа гаргаагүй таг ингээд ерөөс хааж өгсөн. А өвөөгийн үед бол олон жил одоо тэр толгойлцсон учраас болоод тагигдсан, шүтгэгдсэн байсан. Аа бол тэр өвөөгийн үедээ хүрээгүй, нийгэм ерөн задрал задарч аюултай байсан, цэгийн хүчээр байрсан. Тэгэхээр одоо шинэ хүн гарч ирээд 3 дахь үе гарч ирлээ. Аа ерөөсөө цэгийн хүчээр хитрхийн ингэж одоо бүх юм ингэж барьж Одоохон ерөөсөө төрч намын хурал мурал байхгүй болсон шүү дээ. 1980 онд сүүлчийн 6 дугаар их хурал нь болсон доо. Манайхаас майдер дарга очижээс оожлсон өтөбрийн намын их хурал дах. Тэгээ тэрнээс хойш ерөөсөө намын их хурал мурал гэж байхгүй намч гэж байхгүй ер нь тэгэл ер нь кимисэн дарга таа. Тэгэл ингээд байж байгаад аав үед чинь болохоо байгаад энэ хоёр ч их өршөлдөж исэн олон улсын талбарт ч юм уу хоорондоо эдийн засгийн үзүүлэлтээр 60-70 оны үед бол эдийн засгийн үзүүлэлтээр жил давдаг ургацын хэмжээгээрээ ч юм уу. Өмөр солонгос бол хойд солонгосоос
зарим талаараа нэлээ олон талаар давуу байсан шүү дээ. Өмнөд нь хэцүү байсан. Хүн ам ихтэй ч юм да. Тэгэхэд ч одоо 25.4 би түр үнэлсэн хүн ам нь жилд эднийд нэг 6 сая гаруй тонн мургац хэрэгтэй юм шүү гай. Тэгэхээр өнгөрсөн жил одоо хамгийн хүнд байдалд орлоо. 4.4 сая тонн хүнс арай хийж авлаа. Тийм учраас оны өмнө саяхан хурлаар за нөхөд нь эргэжчил ерөөсөл хүнс. Цагаан будааны нэг ширхэг бол чиний хувьд яг шийдэн шүлгсэн нэгэн сайл үзэж ийн л да. Тэгэад улсрууд. Тэгэхээр тэр төрийг тэгэхээр дахиад хүн одоо энэ гуравтгүй гарч ирээд намаа хэрэг эсэргээцсэн. Намайг хоёр их хурлыг хийгээд төрөөний бүгд хурл жигдрээд өмнөх удирдлагын арга барилаас шад өөр арга барил одоо хэрэглэж ингээл одоо дотор нь тогтоогод байна. Гэхдээ л өмнө солонгосын нэг хүнд ноогч байгаа бодит орлого өмнө солонгосын хос 40 дахин их байгаа шүү дээ. А өчигдөрийн мэдээгээр одоо үндэсний нийт бүтээгдэхүүн энэ чинь Азийн дөрөвдүгт том эдийн засаг юм чинь. Үндэсний нийт бүтээгдэхүүн өнгөрсөн жил энэ үзүүлэлт дээр өмнө солонгос бол 4% гарсан байлээ. Гэтэл нөгөө их мань юу штэ. Хасга 4.5% гэж байна. Өмнө солонгосын эдийн засгийн 32% нь байсан одоо 37% нь болсон байна. Хувийн гэвч дээр тогтож байгаа. Тэгэхээр хувийн гэвчл хуучин бол ерөөс тийм юм байхгүй байсан. Одоо бол хувийн гэвчл нэлийн ачааг нь бол үүсч өгч байгаа. Ингээд яахан 50-аад өгтөр чинь одоо ерөөсөө нөгөө хэл ахвал одоо тэгэл одоо дагсан нөгөө таар одоо яг сөрөг зүйлүүд гарч ирээд байдаг. Тэгэл нөгөө нэг замбараа гутэл нөгөө хатуугараар барьж ирсэн нэг хүнээр барьж ирсэн аавшгаа нэр хүндтэй биш. Юу өвөшгөө нэр хүндтэй биш шинэ хүн юм чинь. Ингээд нэг зад усэрчих гээд тэгэхэр нэг ивэн олоод одоо бол ерөөсө манерт үнэнч бай. 10 жил болчлоо. Шалгарлаа. Одоо үнэн суртал. Эдийн засгийн хувьд ерөөсө бэ дахал хэрэгтэй юм байна. Тэр шуучин бол аав явуулж исэн. Йоо хүүг явуулж исэн бодлого. А гуравтх нь бол ерөөсөө залуучуудыг үнэн суртал хувьд энэ хөрөнгөтний үнэн суртал гэдгээс ерөөсө одоо бүрэн бүсэн ангиж явуулах хэрэгтэй. Гэсэн дотоод нэг суртажчлага цуглаа одоо үзэсгэлэн одоо дахиад нэг дээд зэргээр л ашиглаж байна. Дээд зэргээр хүрээлэл нь өөрөө юусе эвгүй байж байгаа юм чинь. Тэгээд хин ч өн одоо хэрэв нас орж ийж юм уу эсвэл дэглэмийн унж ийж л одоо энэ хоёр солонгос ер нь цааштай нэгдэх хэсгийн асуудал яригдах уу гээд тэр та судлаач хүний үед ер нь юу гэж харж байна? Нэг үе бол одоо 15 6-ны үед бол өөрийн чинь одоо асуудаг тэр асуулт их гарч ирдгээс ялангуяа өрөнтийнхнээ зүгээс. Ааха. Юусе энэ дэглэмийг устгуул гэсэн. Эсвэл муу сайн ч гэсэн дэглэмтэй байгаад тэр нэг ингээд нэг явж байгаад нэг одоо явандаа нэг учраа нь олхон дээр юм уу гэдэг. Энэ хоёр төр зөр зөрч дэглэмтэй байсан л дээр юм байна. Эмх замбрааг байдалд оруулах болохгүй гэж. Аа за за за. Яагаад гэвэл гадны оролцоо дахиад солонгосд лайн шиг асуудал үүсчихвэл. Юусе. Тэр дахиад асуудал тэгэл тэ ерөөсө тэр дэглэмтэй л яри. Түүнээс биш дэглэм устгахлаар одоо тийм юм одоо зөвшөлтгөл асуудал зөвшөлтэй гэж байгаа. Тий, тэгээд тэр одоо ингээд өмнө солонгос бол нэгэн цагт одоо туйлын ядуу ус байжгаад одоо анхны ерөнхийлөгч нь бол одоо харьцангуй зөв бодлого явуулаад бизнес эрхлэгчдэд дэмжиэд ингээд одоо Азийн бар ус болгосон гэдэг ийм асуудал яригддаг л да. Тэгэхээр өнөөдөр бол бас өмнө солонгосд Монголын олон зуун мянган хүн ажиллаж амьдарч байна тийм үү. Тэгэхээр хоёр улсын дипломат харилцаа одоо сүүлийн 30 жил бол нэлээд өргөжсөн. Тэгэхээр цаашдаа ер нь одоо энэ өмнө солонгосын Азийн бар болсон энэ туршлагыг бас манай Монголд хэрэгжүүлэх боломж ер нь байна уу? Та юу гэж харж байна? Хөрсөн дээр шууд буух сайхан сайхан туршилгууд юм уу санаанууд их байна. Тэр болгоны хөрсөн дээр болох тийм амаргүй юм шиг байна. Гэхдээ одоодондоо бол одоо ухаан манайх ямар чиглэл рүү анхаарах уу гэхээр худалдаагаа жоохон өргөжүүлэхээс гадна яг хөрөнгө оруулалтын юм уу зээл тусламжийн асуудлыг нэлээд үр ашигтай зарцуулах шаардлагатай үед одоохон тэдний бас дэмжлэг авах юу байна. Тэгээд зүгээр ер нь нэг чадах зүйл гэж байх шиг байна. Жишээлбэл би нэг л юм дээр анхаард. Одоо солонгос ухаан соёлын entertainment тэр бол алдартай шүү дээ. Соёлын солонгосын одоо соёлын төрлөг сүүлийн үеийн K-pop гэдэг болсон биз дээ. Зөвлөн хүчний бодлого гэдэг. Тэгээд ч одоо Америкийг одоо Латин Америкийг одоо байлдан дагуулж байгаа юм шиг байна. Ерөөсөө тийм ээ. Тэгэхээр асар их орлого юу яаж байгаа юм шүү дээ. Тэгээд
жишээл энэ чиглэл шиг одоо M-pop гэж байдаг. Монголын эсвэл KM солонгос монголын ч гэдэм энэ соёлын чиглэлд хамтарч ажиллах. Тэгээд одоо эдний тэтгэрх өндөр ноу-хау та технологитой айлын тэрнээс одоо монголын хөрсөнд буулгад болох зүйлүүдээс нь судлах. Одоо оюутнууд манай одоо 8-9 мянган оюутан сурч штеп. Тэр ноу-хау технологи одоо сайн бүх юм байж байна. Тэр энэ чиглэл рүү яхан боломжийн манай хөрсөн дээр буух мөрөлд төлхөө анхаарал яасан юм би бодогдیں۔ Монголчууд тийшээ маш их одоо ингээд ажиллаж амьдрах одоо эрэлт хэрэгцээ байна. Тэгэхээр ер нь зөвхөн визний асуудлыг харьцангуй хөнгөвчлөх боломж байдаг юм бол. Хит хитэн тавьж байгаа яг амьдралаас урган гарч байгаа юм шаардлагууд бол бий. Тэрний нэг нь визний асуудал. Гэхдээ визний асуудлыг аливаа визгүй болгож өгөөч гэхээр визгүй болчдаг зүйл биш шүү дээ. За. Аль болохоор хөнгөвчлөх чиглэл рүү л яваад байгаа юм. Аха. Нэг жишээ хэлэх үү? Аха. Солонгосууд Америктэй холбоотой биз дээ. Харилцааны хамгийн өндөр түвшинтэй улс биз. Тий. Өмнө Солонгос. Тий. Хизээ оноос визгүй Америк руу зорчиж эхэлсэн. Дөнгө саяхнаас шүү дээ. Өө зөө. Бас л манайх шиг тавьдаг байсан гэж. Тэгэхээр нэг ийм үе шатыг дамжиж удаа сая миний ажиллаж байсан одоо 2000 он гарч ийж сая 2000 он гарч ийж Өмнө Солонгосын 30 оног амьрх руу бийзгүүж өгч. Та чи Өмнө Солонгос 9 жил одоо тэнд ажил сайд яамд ажилласан. Тэгэхэд тухайд бол бас визний хөнгөвчлөх асуудал бол нэлээд өндөр түвшинд яригдчихсэн байна. Яг яригдсан л да. Тэгээ эхлээд яг дипломат албан паспортаа одоо хон бийзгүй болгоцсон. Тэгэл одоо цааш нь ухаан албаны ажиллаар явж байгаа ч гэдэг юм уу янз бүрийн одоо хон тийм зорчих маш олон нөхцлүүд байна. Одоо олон төрлийн нөхцлүүд байна. Тэгээ хөнгөвчлж байгаа л одоо яванда ухаан бийзүү болох тийм л юу л дээ. Бид нар бол одоо нийгмийн даатгалын чиглэл дээр бол одоо юу 10 хэдэн мянган тэрбум төгрөгийн буцаан олголт л манай иргэдэд олгоцсон шүү дээ. Мөнгө аваач л гээд байсан. Ер нь маш их юу яасан. Нэг том алхам хийхэд. Айлын тал одоо саяхан гүртэл одоо ер нь солонгосчин яахан бас насжилтын үе рүү орчлоо штэ. А яг жинхэнэ одоо харвар ажил хийх ажиллах хөрсийн дутагдлалд орчлоо. Европын шиг одоо сувилагч нар гэдэг шиг. Тэгэхээр юу ерөөсө шаардлага нь бол тэнд байгаа юм. Ганцхан бол одоо тэгэд нэг нь хараар байна, нэг нь гэрээгээр байна гэдэг юм. Ер нь яванда бүгдийг гэрээжүүлэх ёстой байх гэж үүтэй. Миний анхны томжилт бол би зүгээр 1997 онд бол хамгийн ихний өгсөн үүрэг бол энэ Солонгост гэрээгээр ажилчин гарах асуудыг шийд. 2 жил гаццсан. Тэгээд чи ковотор жилбэр одоо явуулдаг гэсэн шүү дээ. Тэгээд хөөцөлцөөр гад гаргуулсан. Манай гал удрах сайд энэ төр хамтар цаа ажилласан өмнө хөөцөлж ирсэн байлээ. Тэгээд одоо 98 оноос анхны 500 хүнээ гаргаж эхэлсэн. Одоо хамгийн замбраагүй манайхан атар үе байсан шүү дээ. Яг одоо миний ажил байхад тэгээд одоо янз бүрийн хэрэгт үг гардаг л байсан. Тэгэл мөн тэр үед одоо багамдаа ингээл айлчлахад блүү кимдижүүрэн хэлэгч байсан хилцээ эхлэхийн өмнө ингээл сонны хайшд бар урд нь тавьжсэн. Тэгээ би өөрөө орчуулж исэн чи ажгүй зүг. Тэр үед хараар ажиллаж байгаа хүмүүсийн хүүхдүүдийн сугалд авдаггүй байсан бос олонгос. Авдаг болгосон. Хүүхдээ ялгуурлан гадуурхад болохгүй. Эцэгх нь хар байноу бур байноу. Юу хууль ёсны байна уу? Хууль бусаар ажиллаж амжилт хамаагүй. Ямар ч байсан тэр хүүхдээ сургууль хамруулах хэрэгтэй гэдээ Солонгосын засгийн газар шийдсэн. Тэр шийдвэрийн мэдээлсэн сонныг ингээд цэмхэн тавьчихсан юм дэж юм гоо. Тэгээ багтдаа асууж лээсэн тэр энэ юу юм гээд тэгээ товчон тэгж хэлээ. Гэх чишээтэй алхам алхмаар миний л би олон салбар хариуцсан ажилтулаагүй сайд арга нар гэж байхгүй. Одоо хэлхээ холбоогүй байгуулах гэж Монгол мөрөх байхгүй шүү дээ. Одоо 48 мянган хүн. За хараар бараар одоо оюутан моётон бүгд тэнд оролцуул. Зүгээр ердийн үед бол жилд одоо нэг 20 мянган хүн ажиллая гэж бодлоо. Нэг хүн $1,000 гэж бодлоо бас хийгээд. Тэгтэл одоо сард 20 сая доллар шүү дээ. Тэгэхэд жилд одоо 25 мянган гэх юм бол $300 сая. Манай хоёрын жилийн худалдааны нийт нийлбэртэй тэмцэж байгаа юм биш үү?
Тэгэхээр сүүлийн 30 жил бол хоёр улсын эдийн засаг худалдааны харилцаа маш өргөн түвшинд байгаа ч гэсэн бас томоохон хөрөнгө оруулалт солонгосын талаас төдийлөн хийгдэхгүй байгаа нь юутай холбоотой вэ? Одоо бол Монголд нэг зочдуудл ч юм уу нэг хоол үйлчлэгийн газар тал нэг хөрөнгө оруулсан болоод яг том хэмжээний хөрөнгө оруулалт хийхгүй байгааг нь шалтгаан нь юунд байна? Гүйцэтгэгчээр зарим том объект руу орж явах шиг байна. Samsung тэр сонор хоол хяндагийнх нь ч юм уу нэг 550 сая долларын одоо нэг хувийн гүйцэтгэлийн хөрөнгө оруулалт мань ариу орж ирсэн байх. Тэ уул нь бол одоо харилцаа тогтоосны дараа одоо нэг сайхан тийм урамтай үеиндээ хэлдэг нь манайх технологитой танайх баялагтай. Манай талаас бол манайх баялагтай танайх технологитой гэдэг үг хэлдэг ус. Тэр нь одоохон дид үтцсэн асуудлаас эхлээд яг одоо ингээд хөрөнгө оруулах нөхцөл нь бас тэр болгон бүрдэж өгдөг юм шиг байна. Тэгэхээр түүхийн эдийн асуудал манай харай л энэ одоо дид үтцс тэр дотоод юу н арай хин хинийхэн тэр одоо судалгаа хийгээд үзэхдээ нөхцөл нь арай л бүрдэж арай л эрт байгаа юм уу да гэж харагдах шиг томхон одоо саяын одоо аюу толгойч гэдэг юм уу юу яхаар айлын тал бас жахан тэр талаар одоо дэлхийн хэмжээний одоо ухаан технологи том технологи тийм юм чинь одоо би яг нэг тийм донжин олсон юм дээр л хөрөнгө оруулалт хэрэгтэй болж байгаа. Тэгээд төрөл зүйл нь бол баяжчих байна. За ингээд та бүдний ярилцах цаг аль хэдийн өндөрлсөн байна гэд сонирхолтой ярилцлага өрнүүлсэн танд баярлалаа. Тэгэхээр энэ одоо солонгосын хойгийн асуудал ер нь сүүлийн үед дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа энэ үед бас та өөрийнхөө байр суурийг хэллээ. Нөгөө талаараас одоо хойд болон өмнө солонгос улстай одоо харилцаж исэн харилцааны түүх, таны мэдхүн чанартай сайхан мэдээлэл өгсөн танд баярлалаа. Ингээд таны судалгааны ажилд амжилт хүсье тань. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар солонгос судлаач доктор Лавга оролцлоо анхаарлаа зүсэн үзэгч тахад баярлалаа.